асуудал маань өөрөө хариуцлагатай холбоотой зүйл байхгүй юу? Яг иргэн хүний хувьд ч гэсэн ялгаа байхгүй шүү дээ. Ажилгүйд л гээл ажилгүй болсныхоо тэтгэмжийг бүгд халамжийг аваад явжлаа. Бүгд хууль тэгш байх ёстой. Гишүүн байсан ч бай, иргэн байсан ч бай тэгш байх ёстой. Тэр агуулгаараа. Гэхдээ энээс гадна хамгийн гол энэ бий болсон юм бол би түрүү хэлсэн. Төрийн нууцтай холбоотой. Энэ хүмүүс 4 жил төрийн нууцтай харьцаж ажиллаж байгаа. Давмгай мэдээлэлтэй болж байгаа. Тэгээ ийм улсуудыг бол бусад улс оронд одоо гудамжинд хайдаггүй. Германд бол баг одоо тэтгэмж нь бол ер нь шууд үргэлжлээд яваад байдаг. Ямар ч гэсэн бүрэн эрхийн нэг хугацаанд тэтгэмжийг өгдөгөө. Тэгээ хаанаасаа ийм бодоод олчихоо. Одоо энэ улсууд хэрвээ гудамжинд гараад гадаад улсын компаниудын зөвлөх болох гэдэг юм уу? Гадны иргэн болох энэ мэдээлэлээ ашиглаж амьдрах энэ боломжийг нээж өгөх ямар шаардлага юм бэ? Нэг жилийн хугацаанд эднийг одоо бас нууцын хугацаатай нь тодорхой хэмжээгээр ингээд одоо бас залинжуулээд гэдэг юм уу одоо тэтгэмжийн нөгөөд ингээд хамгаалж байгаа энэ төрийн бодлогыг нураах ямар хэрэг байна? Энд чинь өөрөө төрийн өмнө хариуцлага хүлээх ёстой улсууд шүү дээ. Төрийн онц нууцтай харьцаж байгаа. Төрийн өндөр албан тушаалтнууд. Тэгээ энэ улсуудыг гудамжинд гарсны дараа одоо яаж энийг хязгаарлах вэ? Одоо ингээ гадны компаниуд бол ашиглаж эхлэх байх л да. Одоо ингээд яасан дараа бол зөвлөх болгоод ч юм уу. Одоогор бол их зөвлөх болоод гүгээд байгаа юм байхгүй гоо шүү дээ. Энэ төрийн нууцын хадгалах асуудлыг яаж зохицуулъя гэж бодож байгаа юм? За өргөдөл гаргачаас асуулаа. 6 номерын микрофон. За та бүгдэд энэ өдрийн мэнд хүргэе. За таасвар гишүүний асуулгад хариулъя. За тэгэхээр өнөөдөр энэ тэтгэмж, ажилгүйдлийн тэтгэмж гэдэг асуудлыг улсын хурлын гишүүн ийм хэмжээнд ойлгож байна гэдэгт бол би бас харамсалтай байна танд. Тэгэхээр тэтгэмж гэдэг ойлголт, тэр дундаа ажилгүйдлийн тэтгэмж гэдэг ойлголт өөр байдлаар тайлбарлагддаг. За би өөрөө өргөдлийн байнгын ороо болон төрийн байгуулалтын байнгын ороонд хууль шууны хувьд гаргасан нийтийн өргөдлийнхөө шалтгаан, учир холбогдол, за хууль зүйн дүгнэлтийг бүрэн хийгээд аваад ирсэн байгаа одоо үг нь энэ хуралдааны дараа. Тэгэхээр тэтгэмж гэдэг өөрөө нийгмийн даатгалын хууль тогтоомжид заасны дагуу одоо эрх үүсэн даатгуулагчийн хөдөлмөрийн чадвараа төр алдах, жирэмсний болон за амар цэсний амралт хийх, ажилгүй болох тохиолдолд түүнд өөрт нь болон нас орсон тохиолдолд гэр бүлийн гишүүд нь олгодог энэ мөнгөн одоо халамжийг хилээд байгаамаа. Тэгэхээр та бүгдийн баталсан энэ Улсын хурлын тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 1-р хэсгийн 41-ийн 9 дахь заалтад гишүүн хэрвээ дахин сонгогдоод ажил эрхлээгүй бол гэж байгаа. Тэгэхээр энийг ажилгүйдлийн тэтгэмж гэж ойлгохоос өөр одоо ойлгох хууль зүйн ойлголт байхгүй. Тэгэхээр 2023 оны 7 дугаар сарын 7-нд та бүгдийн баталсан нийгмийн даатгалын сангаас тэтгэмж олгох тухай хууль байгаа. Энэ хуулийн 10 дугаар зүйлийн 11 дахь хэсэгт за жирийн иргэдтэй зориулаад та бүхэн хууль батлахдаа та ажилгүйдлийн тэтгэмжийг ажилласан жилээс хамаарч за сүүлийн 9 сарын хугацаанд авсан ажлын цалин хөлс түүнтэй адилдах орлогынхоо 50-70% авнаа гэдгийг хуульчлаад өгсөн байдаг. Гэтэл жил хүрэхгүй дараа буюу 2024 оны 5 сарын 16-ны өдөр өөрсдөө зориулж баталсан хуулиндаа болохоор улсын хурлын гишүүн дахин сонгогдоогүй бол гэж ажил эрхлэх бол та бүгд бол дахин сонгогдохгүйгээ мэдээж өнөөдрийн хийж байгаа ажлыг чи үр дүнгээс шалтгаална шүү дээ. Ард иргэд дүнгээ тавина. Би 4 жил намайг сонгоод өгөөч. Би 4 жил ажиллах юмаа гэдгээ илэрхийлчихэд мэддэгтчихэд тэгээ сонгогдчоод дараа нь би ажилгүйдлийн тэтгэмж авъя. Гэхдээ жирийн иргэдээсээ илүүтэйгээр би 12 сарын хугацаанд бүтэн жилийн хугацаанд 100% авнаа. За би одоо цалингийн зөрүүтэй ажилд орвол би тэр байтугай зөрүүг авнаа. За хөдөө орон нутг руугаа боцвол би бүх замын зардал ачаа тэшээ улсаар тийм үү төсвийн мөнгө татвар төлөгчдийн мөнгөөр зөөнөө гэсэн ийм хуулийн заалттай байгаа учраас энэ хуулийн заалт өөрөө цаашил бол Монгол улсын үндсэн хуулийн тухай хуулийн 14 дугаар зүйлийн 2 заалтыг хоёулангийн зөрчиж байгаа. Өөрөөр хэлбэл хүнийг нийгмийн тийм ээ үндэс угсаа за хил арьсны өнгө нас хүйс за нийгмийн байдал хөрөнгө чинээ эргэлсэн ажил албан тушаал энэ эргэлсэн ажил албан тушаал гэдгийг би тодтогч байгаа шүү. За шашин шүтлэг үзэл бодол боловсрлоор нь ялгарлан гадуурхаж үл болно гэсэн энэ заалт байгаа. Хүмүүр
эргэцүү итгэхэд байна. Дээр нь Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүмүүр хууль шүүхийн өмнө, хуулийн өмнө шүтгэж байна гэдэг чинь үндсэн хуулиндаа заасан. Бид үндсэн хуульд захирагдаж, үндсэн хуулиад эдэлж, үндсэн хууль засаглах ёстой гэсэн нийгмийг сонгоод 30 гаруй жил одоо туулж явцгааж байна. Тэгэхээр таны хэлж байгаа асуудал дээр бол би мэдээж 100 мянган иргэнийхээ одоо цахим гарын усыг зурсан энэ санаа өргөдлийг дэмжиж, эсэргүүцэх байр зуунаас хэлж байна. За таны тэр яриад байгаа гишүүн дахид сонгогдохгүй бол хайчих юм бэ? Гудамжинд гарах гээд байна гэд. Яг л гудамжинд гарч харагдаж, за гадаадын компанид яваад өгдөг гинөө. Эн чинь өөрөө тусдаа өөр хуулиар зохицуулагдана. Нууцын тухай хууль гэж би та бүгдийн өргөсөн тангараг би улс хурлын гишүүн би ингэж ажиллана. За цэрмэлийн даваа сүрэн гишүүн тодруулъя. Яг өнөөдөр ингээд нэг тийм популизм ноёрхчихсан ийм сошиал орчинд бол хүмүүс ингэж тандаад байгаа юм л да. Энийний цаана төрийн нууцын асуудал, төрийн нууц өөрөө хугацаатай. Төрийн нууцыг хадгалахын тодорхой гэрээтэй ингэж ажиллах ёстой. Чи бусад орны парламентуудыг судалж үзсэн үү? Бүх гишүүд нь тийм байгаа. Германы хол баг насаар нь байгаа. Яг гэвэл энэ хүн төрийн онцгой нууцтай харьцаж байгаа хүн. Давмгай мэдээлэлтэй хүн. Энэ талаас нь төрөө тогтвортой байх талаас нь хандаж бодсон уу? Манайхаас одоо төрийн онцгой нууцтай харьцажсэн хүн гадны иргэн болсон тохиолдол хүртэл бий. Төрийн онцгой нууцтай харьцажсэн хүн. Бригадын генерал хүн. Тэгээ энэ бүгдийг яаж зохицуулах юм бэ цаашдаа? Чи зөв хууль дээр байхгүй. Эний чинь За 6 номерын микрофон нэмэлт хариулт. За би өөрийн ажиллаж амтэр сурч байсан бүгд найрамдах Солонгос улсын жишээг үл энд хэлж тайлбарлая. За Солонгос улсын үндэсний ансамбл бол 300 гишүүнтэй ажилладаг. За эдгээрт бол энэ ажилгүйдлийн тэтгэмж гэдэг ойлголт байдаггүй. Ард иргэдийнхэн даатгалын ажилгүйдлийн санд адилхан хамрагдаад за дахин сонгогдоогүй бол жирийн иргэнийхээ адил та бүгдийн баталсан нөгөө нийгмийн даатгалын сангаас ажилгүйдлийн тэтгэмж олох тухай хууль гэдэг байгаа ш. Тэрнийхээ дагуу та ажилласан жилээ тооцоолаад хэдэн хувиар авах ёстой юм бэ? Тэрүүгээр л аваад явах ёстой. За бүгд найрамдах Солонгос улс энэ парламент буюу ансамбле 2013 он бүртэл бол энэ ажилгүйдлийн тэтгэмж нэрээр биш. Зүгээр тэтгэврийн тэтгэмж гэдэг байдлаар нэг удаа тусламж олгодог байдлаар хууль хэрэгжилж байгаад 13 оноос хойш буюу 19 дэх ансамблегээс хойш энэ байдлаа одоо ичээд өөрсдөө ард түмнээсээ цуцалсан байдаг. Одоогоор бол бүгд найрамдах Солонгос улсын ансамблийн гишүүн За аюушийн ариун зай гишүүн асуулт